Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Учир Батын Бүтгүү гэдэг Баян Онгор аймгийн Номгоо ахлах сургуулийн баг боловсролын багш, боловсролын байгууллагт 21-р жилдээ ажиллаж байна. Орчин үеийн хүүхэд чөлөөт цагаан Facebook, PC тоглоомонд цаг хугацаагаа үр ашиггүй өнгөрөө зарим нь одоо буруу мэдээлэл авч үүнээсээ болж сэтгэл зүйн докторгүй байдалд орж сургалгаар хоцрогдог, ядарснаасаа болж хүүхдийн эрүүл мэндэд хортойгоор нөлөөл сэтгэл зүйн эмгэг шинж тэмдгүүд илэрч байгаа нь тулгумдж байгаа асуудал юма гэдэг багш өнийхөө хувьд л олж харсан. За бид хүүхдэд хөгжүүлэхдээ гол төлөв ер нь материаллог орчин бүрдүүлээд байдаг. Гэтэл хүүхд маань бие даах чадвар, бүтээлч үйл, хандлагаараа хөгжих боломжийг орхигдуулсаар байгаа. Дээрх асуудлыг шийдвэрлэхийн тулд одоо хүүхдийн сургалтын явцад нь тоглоомын аргаар хөгжүүлэх аргыг ашигласнаар хүүхдийн бие бялдар, оюун ухаан, нийгэмшгийн чадвар зохицоороо хөгжиж байгаа нь бол өөрийнхөө хоёр ангидаар дуршиж, ажиглалт судалгаагаар харуулсан хүүхэд өөрөө мэдлэгийг бүтээлчээр олж авах, эргцүүлэн бодох, асуудлыг шийдвэрлэх, дурчлан хурамтлуулах, авьяасаа нэг хөгжүүлэх одоо чадварт суралцж байгаа давуу талуудтай. За хүүхэд нэг бүрийн хэрэгцээ сонирхол, онцлог тулгуурлан хөгжлийг хангах зорилттой ажлуудыг жилэс гадуурх цагтаа төлөвлөн ангийн сурагчдаа, шатардаа, өрөөбөхийн шоо зэрэг одоо сэтгэл хөгжүүлэх тоглоомуудыг заахтан олон улсын хүүхдээс хүүхд аргачлал, амун мөрөөдөлд хүрэгч мөрөөдөл баллагч хөтөлбөрийг сургалтандаа хэрэгжүүлсээр ирсэн. За ингэснээрээ бол одоо хүүхдийн оюуны чадварыг хөгжүүлж, төлөвлөх, тооцоолох, задлан шинжлэх, мэдхэн дүгнэх, шийдвэр гаргах, мөн одоо дэсвэр дэвчээртэй бусдад туслах бидэн сурах тийм чадвар илүү хөгжсөн. За сурагчдынхаа амжилтуудаас дурдах юм бол одоо сургуулийн шатрын аварга шалгаруулах тэмцээнд тогтмол одоо 25-30 сурагчдыг оролцуулдаг. Амун одоо аймаг болон бүсийн чанартай уралдаан тэмцээнүүдэд жил бүр одоо амжилттай оролцуулж байгаа юм. Үсгэрэдүтэй тамирчид манай ангид байдгаа.